үзэгчдийнхээ амраг ирье. Өнөөдөр бид нэвтрүүлгээ Богдын музейгээс эхэлж байна. Та бүхэн энэ музейд олонтоо ирсэн бах. Богдын музей гэдэг маань чухам ямар үзмэртэй юм, ямар түүхтэй юм. Энэ ордон бидний амьдрал буюу Монголын түүхэнд ямар хамаатай талаар та бүхэн олонтоо сонссон бах. Харин бид өнөөдөр энэ ордны тухай биш, энэ ордны эзэн 8 дугаар Богд Жавзандамба гэж хэмбэ. Яагаад бид тэр хүнийг дурсах ёстой тухай ярилцах гэж байна. Тэр түүхэнд бол өдөр бүхэн олон үйл явдлаар дүүрэн байдаг. Харин монголчуудын маань түүхэнд нийт монголчууд даяараа тэмдэглэн өнгөрүүлэх тэр өдрийг бид нар Монголын түүхт өдөр гэдэг. Өнөөдөр ямар түүхт өдөр вэ? Өнөөдөр бол 8 дугаар Богд Жавзандамбын мэлми гисний 149 жилийн ойн түүхт өдөр гэж Монголын түүхнээ тэмдэглэжээ. Тэгвэл 8 дугаар Богд Жавзандамба маань жоохон монголчуудын үндэсний эрхчлөө тусгаар тогтнолтой ямар холбоотой учраас бид тэр хүнийг эрхэмлэн дээдэлж хүндэлдэг тухай түүхчдийн өгүүлхийг өнөөдөр 8 дугаар Богд Жавзандамба нэвтрүүлгээр үзцгээе. Хэдийгээр Богд хаан Алтан ургийн язгуурыг залгамжлах хаан ор суух ийм эрх бүхий албан тушаалтан биш байлаа гэсэн өөрчлөгдсөн цаг үеийн нөхцөл байдал Монголын их гүрнүүдийн дундах ийм хавчигдмал байдалд оршсноос үүдсэн хүнд хэцүү нөхцөлд монголчуудын эрх чөлөөний тэмцлийг өдөрдөн жалаадах үүргийг гартаа авсан түүнийг өдөрдөн жалаадсан ийм түүхтэн юм. Богдгийн бол эрдэм номд бол бас одоо нэлээд нэвтрхий одоо хүн байсан. Монгол болцсон л төвд хүн л дээ. Энэ хүн бол залуу зам цагтаа бол Богдын багш Балдан Чоймбол за даалам дашторж зэрэг одоо хүмүүсээр одоо ном заалгаж эрдэм номд гэгэрч байсан. 1903 онд Богдгийн бол 5 сүмбэн ном цайжилж Богд гавжийн дамжаа барьсан хүн шүү дээ. Ерөнхийдөө монголчуудын оюун санааны одоо хувьд бол маш том одоо хөрөнгө оруулалт хийсэн хүн юм байна. Яагаад гэх юм бол тэр хүн бол энэ монголчуудын хамаг одоо эрхэм найдын зүйлсийг бий болгохын төлөө тэрийг одоо хадгалж хурааж одоо цуглуулахын төлөө за тэрийг одоо хөгжүүлэхийн төлөө нэг насныхаа амьдралыг зориулсан. Монголын эрхчлөө тусгаар тогтнолын төлөө өөрийнхөө түүхэн цаг үеийг болоод эрдэм мэдлэг улс төрийн нарийн нүүдлийнхээ ачаар Монгол улсыг тусгаар тогтнуулж хаанд Монгол улсыг байгуулж чадсан түүхэн гарамгай яатай хүн. 1911 он хүртэл монголчуудын бурхны шний тэргүүн 1911-ээс 24 он хүртэл шашин тэрийг хослон баригч одоо эгэлгүй нэгэн удирдагч байсан. Богд бол Монголын орчин үеийн Монголын төрийн үндэслэгч 1911 оны үндэсний хувьсгалын удирдагч эцэг нь юм аа. Одоогоос 149 жилийн өмнө буюу 1869 оны намрын сүүл сарын шөнийн 8-нд бидний 8 дугаар Богд Жавзандамба хэмээн хүндэтгэдэг Богд маань төвдийн лахас отноо Түшмэл гончиг сүрэнгийн гэрт мэндэлсэн юм. Түүний 5 нас хүрэхэд нь ар халахад суух 8 дугаар Богдоор 12 дугаар далайн лам тодруулж уртгийгчийн алдар нэрийг хайрлсан байдаг. Энэ нэр бол Агван лувсан Чойжин юм Данзан Ванчиг Бал самбуу хэмэх. Энэхүү алдрыг хүртэж 5 наснда ар халахад морилон ирснээр 8 дугаар Богдын маань түүх эхэлсэн байдгийг. 15 дугаар жарны шороо могоо жилийн намрын сүүл сарын шөнийн 8-нд Богд төвдөд тийм ээ одоо Дулааламын санхүүшин гэрвэл тэр сон нэлсэн гэж Богдын нууц түүхэнд бичсэн байна. За Богд бол одоо 1874 онд намар тийм ээ за хүрээнд дамарсноос хойш түүний амьдрал Монголтой одоо эргэл тусалж холбогдсон юм аа. Монгол хүүхдүүдтэй тоглож Монгол ухаан, Монгол ном, дорнын одоо гүн ухаанд суралцж Монгол болж төлөвсөж өссөн юм аа. Тэр цагаас хойш төвд хэлээр ярихдаа тааруу байсан гэж ярьдаг. Ер нь багаас өнчирсэн учраас бол түүнийг бол одоо багш нар нь
ах дүүнэр нь бол нэлээд эрхлүүлж байсан, дураараа хөөхт байсан. Мөрөл эцэг гэдэг бандтай одоо найзлуулсан гэтэл мөрөл эцэг бол нэлээд одоо танхай банд байсан. 16 хөрөнгөт бол Амгалан Баатар хотоор одоо Богдыг дагуулж таньж элдв юм дуруу татах болсон. За мөн хэдийгээр Богд санваартан байсан боловч залуу хүний идэх ёстой юухныг идэх гэж эрмэлзэж байсан. Юм нэрэн гэдэг залуу бүсгүүд сэтгэл алдарч 32 мянган мөнгөний үнэтэй совдон гутал бэлгэлсэн эргээр Манжин хаан шалгагдаж байсан. Төөхөн баримтаас харж байхад бол Богд гэгэн маш их сониуч хөдөлгөөнтэй ийм залуу болж өсч хүмүүжсэн гэдэг. Энэ Монголын одоо сурвалжид гэрийн хөгжлөөр хүмүүжүүлэх сургуультай ийм багш нар энэ жинхэнэ Монгол эх орон хүнийг төлөвшөж байж болсон. За ингээд үндсэндээ насан турсан үеэс эхлэн Богд бол одоо байдал их өөрчлөгдсөн. Өөрөөр хэлбэл сэтгэлийн гинэн арилж ухааны дорив сууж эхэлсэн байна. Богдын үеийн түүх гэдэг чинь 100 жилийн өмнөх түүх шүү дээ. Тэгээ саяхны 100 жилийн өмнөх түүхийг эргээд зөвхөх юм бол хэдийд энэ орчин үеийн Монгол улс бий болов, хэдийд энэ хятад гэ тэрүүн хүнтэй, Орос гэ 100 хэдэн сая хүнтэйний дундах юм жижигхэн буфер тийм ээ одоо хадны дунд хавчуулагдсан алюуны зулцах шиг гэдэг юм уу тийм ээ одоо энэ зарим хүмүүсийн эрдэмтдийн хэлдэг шигээр бол одоо хуурай газрын арал шиг юм бий болвоо гэдэг. Тэгэхээр энэ чинь 20 дугаар зууны ихээр 1911 онд Манжаас салснаас хойш бий болж байгаа төр зүрх тийм ээ. За жоох үргэлжнээр бол 1636 онд Манжид өмнөд Монгол дагаар орсноос хойш за 1691 онд халах Монгол Манжид дагаар орсноос хойш 1750 хэдэн онд зүүн гар буюу тийм ээ ойрдууд за хүчээр эзэгснээс хойш дэлхийн газрын зүрх дээр Монгол нэртэй төр улс алга болсон байгаа. Эргээд бий болж байгаа нь 1911 оны 12 дугаар сарын 29 тийм ээ цагаачийн хажилын өвлийн дунцрын шөнийн 9. Тэгээд энэ үеийн түүхийг бас ингээд одоо за мэдээж одоо өмнөх гэдэг юм уу социализмын гэдэг юм жилүүдэд түүхийг үзэл сурталын зэвсэг болгож байсан болохоор энэ одоо Богдод хандж байсан хандлага Богдын одоо Монголын түүхэнд оруулсан хувь нэмэр үүрэг оройлыг бол бодтойгоор үнэл цэглэлдэггүй байлаа. Одоо харьцангуй түүхийн баримтан дээр одоо цагаан цаасан дээр хараар бичсэн үгс бол өөр төр бууж байгаа. Бидэнд тусгаар тогтнол болгосон үндэсний эрхчлөө гэсэн ачтан буянтан бол энэ бидний одоо цаарилж исэн Богд Жавзандамба хотогт мөн гэж 8 дугаар дэрийн Богд бол гарцааг мөн байна гэдэг нь бол олон архивын баримтаар нотлогдож байгаа өвөг дээдсийн аман яриа түүхэнд бол үлдсэн байгаа. Манживын зарилгаар тогтоосон гадаад Монголын төрийн засаг хавлын хууль зүйн бичиг гэдээ байна. За энэний 5 дугаар дэвтэрд байхаа бий бороснаг бол энэ 10 дээр нь чөлөө энэ дэвтэрд бол тодорхой байдаг. Өөрөөр хэлбэл хятад иргэн Монгол эхнэр авч болохыг хориглосон. Хятад иргэнийг Монголд одоо орохдоо одоо тэр чинь одоо бар өхөөл одоо юу н тэргээд хэд хэдэн хөх хотын одоо энэ бомтуудаар заасан байгаа. Орохдоо одоогийнхын ПУ-гээ тэр виз маягийн 14 хоног чөлөө сарчулуу хугацаанд ороод гарны худалдаачд. Монголд ирчээд Монгол эхнэр авч болохгүй. Монголын нутагт трейд ярьж болохгүй гэдэг бүр хуультай байгаа, хориотой. Тийм. За тэгээ энэ хоригуудыг тэр шин засгийн бодлого гэдгээр 1878 онд үндсэндээ авч хайсан. Үндсэндээ хятадчлах бодлого тодорхой явж штэ тийм ээ. За одоо тэр нөгөө өсөглөн тариачин ангуудыг ч одоо ингээд Манжин засгийн газрын бас тэр нэлээд сүүл үед бол одоо хаашин шингээх өгөөд за ингээд Манжин төрөөс мөнгө гаргаад, унаа гаргаад за Монголын одоо хээр тал энэ рүү суурьшуулах ажиллагааг зохион байгуулж эхэлж байгаа. За тэгээ энийг эсэргүүцсэн үйл явдал бол ингээд халахын дөрвөн хан за Богдыг ингээд тойроод ингээд бүгдээрээ удаадараа эсэргүүцлийн бичиг өгж байгаа. Хүрээнд байж байгаа Манжин амбанд одоо заалдж байгаа хоорондоо сан зөрөлдөж байгаа. Манжин ханд нь буцаад одоо энэ заалдсан бичиг энэ төр явуулж байгаа. Эсэргүүцлийн бичиг. Энэ үйл явдал бол мөн одоо өмнөд Монгол бас тодорхой болж байгаа. За нөгөө тариачид орж исэн хятадууд чинь олон орон суурьшаад явахгүй. За ингээ улмаар одоо хятад монголчуудын хооронд одоо үндэсний гэдэг юм уу агуулгатай тэмцэл бослого гарч зодоон зохионд хүрж байгаа. За энэ үйл явдлын улмаас 20 дугаар зууны үеэр за тэр шинэ засгийн бодлогыг эсэргүүцсэн улмаас тэр Богд тэргүүтэй хатхын ноёдууд одоо ингээд Манжин хаанд бичиг өргөж ин удаа дараа эсэргүүцээд за ингээд харьбинаар дамжаад орж ирсэн
хайсан гүн алмас очир нарын хүмүүс ирээд богдтой яриад энэ Монгол үндэстэн чинь Монголын галгалмт Монгол үндэсний гэдэг одоо үндэс чинь алга болох нэ үгүй болох нь байна шүү гэдгийг бол хэлж ярьж байгаа. За ингээд бол одоо ер нь бол ямар ч байсан одоо энэ Монголын галгалмтыг сэргээж тусдаан болох хэрэгтэй болжээ гэдгийг бол хаана ойлгож байгаа. Энд бас нэг зүйлийг онцгой хэлэх учиртай. Яагаад гэвэл 1861 онд хүрээнд Оросын консул нэгдсэн. За энээс хойш бол Монголд Оросын ашиг сонирхол бол бас тодорхой бий болсон. За Оросууд бол бас үндсэндээ бол тэр мэдээж Монголд хамгийн нэр хүнд нөлөөтэй хүн хэн байна гэдгийг бол онцгой анхаарсан. За энэ бол Богд байсан тийм Бурхны шний тэргүүн. Тийм учраас Оросуудтай бол одоо Богдтой маш айхтар холбоо тогтоосон хэрэг ойр нягт. За ингээд энэ монголчууд өөрсдөө одоо үндэсний тэмцлийн цаг болсон гэж Богдын зэрлэгээр одоо энэ цаг болсныг мэдсэн хэрэг. За Оросууд мэдээж бас галдуур тодорхой дэмжижсэн. За улмаар одоо ингээд 20 дугаар зууны 1911 онд чинь ноёдын улс зөвлөгөө энд хийж агаад за ингээд одоо өгүүл явдал эхэлж байна да. Монголын түүхэнд монголчууд манжийн дарлалт 220 жил байсан гэсэн тоо баримт байдаг. Бид энэ их урт хугацааны доромжлолоос хэдий салсан бэ гэхээр 1911 оны энэ түүхт их хувьсгал юм. Тэгэхээр манжаас салж Бейда үндэсний тусгаар тогтнолоо олж авсан явдал бол өнөө цагийн монголчуудын энэ аз жаргалтай амьдралын эхэн болсон гэдгийг бид мэднэ. Тэгвэл тухайн үед шашин төрийн хослон баригч болж байсан шашны тэргүүн 8 дугаар богд Жавзандамба маань монголчуудын омог бардам зангийн даржихад ашиглаж байсан энэ шашинг тусгаар тогтнолынхаа төлөө үндэснийхээ эрхчлөөний төлөө нэгэн үзүүр сэтгэлээр тэмцэхэд нь ашигласан байдаг. Энэ тухай түүхэн баримтаж бий. Тэгвэл түүний 1909 онд буулгасан нэгэн лүндэнд юу гэж айлтсныг эргэн харъя. 8 дугаар богд Жавзандамба хотогт 1909 онд буулгасан нэгэн лүндэндээ энхүү бичжээ. Эдүгэ мана Монголын шашин төрөө баттган газар нутгаа хамгаалж үн удаан амар жаргалтай суухын аргыг бодох цаг нэгэнт болжээ. Зүгээр сууж энэ тухай алдаж өнгөрүүлбэл эрх жаргалтай суух байтугай элдв зовлон үзэж газар шороогооч эзэмшиж чадахгүйд хүрнэ. Энэ учрыг мэдсээр байж та бүгдэд эс сануулбас Монгол тоотон бүгдээрээ миний 8 дөрийг шүтэж тагсны тус үгүй болох тул би мэдснээ хэлэхгүй зүгээр сууж чадахгүй. Үүнийг танаа олон ноёд төшмөд арга юу байгааг сайтар бодож тус тусынхаа санаж бодсныг нин даруй илтэг хэмээн лүндэн буулгаж байсан байна. Тэгвэл үүнээс 2 жилийн дараа 1911 оны хувьсгал эхэлсэнгүй л чухамдаа богд энэ хувьсгалыг эхлүүлэхийн төлөө бас үүнийг хийж гүйцэтгэхийн төлөө санаачлаг гаргасан гэдэг нь энэ лүндэнгээс бас харагдаж байх шиг. Чин хамтарч даалам сэрэнчимэд өвөрлөгтөшмөл хайсан нар бол Богдод бол манжаас тусгаарлах асуудлыг тавихад бол Богд бол юм бүхэн хэмжээ хязгаартай. Одоо цаг нь болсон гэж одоо хариулж байгаа. Энэ маань юу гэхдээ зэрэг ерөөс үндэсний эрхчлөөний хөдөлгөөнийг оюун санааны хувьд одоо манлайлан оролцсон гэж одоо хэлж болно. Үнэн дээр 20 дугаар зууны их үеэр монголчуудыг нэгтгэсэн нэг том хүчин зүйл бол Бурхны иршин байсан хэрэг. Бурхны иршний хэлсэн нэг үг монголчуудыг араасаа дагуулсан хэрэг шүү дээ. Тухайн үед хүрээнд сууж Оросын консул Любагийн бичсэн зүйл маш тодорхой байгаа. Богдын хараа хаашаа хандхаас Монголын хувьсаа шийдэгдэхэр байна гэж. Тэгээ бүгдээ ордондоо зэвсэг хадгалж ийсэн, ордондоо хурал хийж ийсэн, ордондоо нууцаар нөгөө ноёд хотогтуудын зөвлөгөөний хийлгэж ийн чиглэл бүх юмыг явуулж ийн Орос руу одоо нууцлуулагч уулах чим андар даалам цэрэн тэмднэр чинь ордондоо нууцаар хүлээж аваа даалам цэрэн тэмд чи өөрийн одоо цамцаан тайлж өгөөд нэртлэн бит энийг одоо тайлаараа гээд за тэгээд одоо бүх захиасаа өгөөд Оросын эзэн хаан захиа авчиж өгөөд ингээд бэлэгсэлт ингээд бүх зүйл ийм өтөрлөгөн дор болсон хэрэг л дээ. Цаг өнгөрөх тусам түүхийн үнэн худал хоёр дэнслэгдэж, мартагдаж алга болсон зүйл илгарч магадгүй үнэн гэжсэн зүйл өөрчлөгдөж байдаг. Тэгвэл ийм баримтууд 8 дугаар богд Жавзандамбын амьдралтай нэлээд холбоотой олон зүйл байна. Тухайн 19 дугаар зууны сүүл 20 дугаар зууны ихэнх үед амьдралынхаа 50 шахам жилийг Монголд өнгөрүүлсэн Оросын нэрт дипломат Шишмэрэг гэж хүний үг бас ийм нэгэн зүйлийг, ийм нэгэн баримтыг
илүү их тодруулж явах шиг байдаг. Учир нь 1911 оны буюу 20 дугаар зууны ихэнх үеийн хувьсгалыг явуулахад Монголд хамгийн том хүчтэй зэвсэг нь 8 дугаар богд Жавзандамба байлаа гэсэн түүний энэ баримтг бол өнөөдөр 8 дугаар богд Жавзандамба чухам ямар их эр зөргийг энэ хувьсгалд гаргасан бэ гэдгийг бас харуулж байх шиг. Энэ тухайч бас өөр баримтууд байна. Би энэ хүн нэвтрүүлгийг бэлтгэж байхдаа нэлээд олон зүйл дотроос хэд хэдэн баримтыг онцолж авсан. Энд нэгэн зүйлийг одоо та бүхэнд дахин танилцуулъя. Монгол 8 дугаар богдын удирдлагаар дөнгөж тусгаар тогтнолоо олгоод байсны дараахан хүрээнд сууж байсан Оросын ерөнхий консул Юба Петербургт нэгэн цахилгаан мэдээ илгээсэн байдаг. Тэр цахилгаан мэдээнд өгүүлснээр Монголын энэ үеийн түүхийг бичих болбол түүхний хамгийн аимшиггүй ухаантанч энэ тухай бодохыг зүрхлээгүй тийм зүйлийг хэрэгжүүлэх чинь 8 дугаар богд гэгэн байсан гэдгийг хизээ нэгэн цагт тэмдэглэх болно гэж бичсэн байдгийг. Тэгвэл энэ их асар их зоригийг, энэ их асар их зүтгэлийг гаргасан 8 дугаар богд Жавзандамба маань тухайн үедээ Монгол оронд монголчуудын дунд асар их нэр хүндтэй байсан учраас энэ их боломжоо ашигласан хэрэгэр байх нь. Тухайн боломжийг ашиглахад зөвхөн эр зөриг төдийгүй улс төрийн бас ноён нуруу хэрэгтэй. Тэгвэл 8 дугаар богд Жавзандамба маань ер нь энэ хувьсгалд хэрхэн бэлтгэгдсэн хүн байсан бэ? Тэгэхээр энд мэдээж хэрэг тэр тов хүний өөрийнх нь зан чанар тэр хүмүүжил их нөлөөл. Зөвөр нэг шашин номын ном үйл үтсэн номхон бүрэг залуу байсан бол энд их том тэмцлийг оройлооч үгүй ч. За өөрөө одоо шинжлэх ухааны талыг янз бүрийн юм сонирхдаг. Асар том цуглуулах бий болгосон. Тэгэхээр энэ бол тэр хүний өөрийнх нь дотоод зан чанарыг тэр өөрийнх нь тэр хүн гэдэг тодтоглыг л гаргаж харуулдаг байгаа юм л да. Тэр энэ зан чанар нь бол энэ нийт хүмүүсийн талархлыг хүлээсэн. Зөвхөн язгууртан дэрэгдийн хүмүүсийн төдийгүй нийт Монгол даяар хайрлагдсан хүндлэгдсэн. Богдгийн бол 11 оны үндэсний эрхчлөөний хөдөлгөөнийг оруулан манлайлагчдын нэг. Хоёрдугаарт бол Бурхны шашны тэргүүн учраас бол Монголын ард түмний оюун санааны удирдагч байсан. Гуравдугаарт бол нэгэнт өндөргийн зан газрын одоо хойд төр учраас бол Чингисийн удамд өөрийгөө одоо тооцож байсан. А дөрөвдүгээрт бол тухайн үед бол хөрөнгө чинээний хувьд бол хамгийн их баян чинээлэг нь байсан. Зөвхөн хамжлага шавь нь бол 90,000 шахуу, жилийн одоо орлого нь 900,000 лам мөнгөд төрж байсан. Ийм хэмжээний одоо баян чинээлэг хүн бол халахад бол байгаагүй. Энэ бүхний үүднээс бол богдыг бол хаан ширээн дөрвөлжлөхөн зүйтэй гэж үндэсний эрхчлөөний хөдөлгөөний удирдагчид нэгэн дуугаар одоо зөвшөөрсөн. 1870-аад онд байхад Пржевальский бичсэн байгаа. Далай ламын хэлсэн нэг үг төв азыг эргүүл нэгж. Үнэн дээр Далай лам шиг нэр хүндтэй богд одоо Монгол ганцхан одоо халах Монгол биш ара өвөр Монгол халимг бариад ингээд товаа нийт хүмүүсийн дунд нэр хүнд нь тийм онцгой байсан учраас энэ хүний хэлсэн үгийг нийт монголчууд бүх даяараа бол бултаараа дагсан хэрэгээ. Ингээд хүрээлжиж тусгаар тогтнол олсон хэрэг энэ хүлээсэн нэр хүнд түүнийг Монгол улс тусгаар тогтнол төрүүлсэн сэргээн байгуулад төрийн тэргүүний сэнтид ямар ч эргэл зэгвгээр томилсон хэрэг шүү дээ. Одоогоос 8 жилийн өмнө бид нар 1911 оны энэ түүхэд хөдөлгөөн хувьсгалыг албан ёсоор Монгол улсын үндэсний эрх чөлөөний хувьсгал ялсан өдөр гэж тэмдэглэсэн. Тэгвэл 108 жилийн өмнөх энэ өдөр яг 41 наснда энэ хувьсгалыг магад удирдсан. Эсвэл санаачилсан гэж хэлэгдэж байгаа 8 дугаар богд Жавзандамба маань богд хаанд Монгол улсын эзэн хаан болсон юм.
Ингэснээр Аз твд Монгол улс байгааг дахин сэргснийг зарлан тунхагсан түүхт өдөр болсон. Энэ түүхийг монголчууд бүгд бүтээлцсэн гэж болно. Учир нь энэ Богд гэдэг хүний нэрээр дамжиж тэр хүний сүрээр магадгүй тэр хүний оюун ухааны их цар хүрээг ашиглаж монголчуудын далдын их хүсэл биелсэн өдөр юм. Манжийн цэн гүрний одоо бүрэлдэхүүнд байсан улсууд өнөөгийн одоо хятад улсын бүрэлдэхүүнд тэр чигтээ байгаа. Манжийн бүрэлдэхүүнээс гарсан ганцхан субъект нь бид нэр байгаа Монгол. Тэгээ бүр ар Монгол гэнэ үү, гадаад Монгол гэнэ үү, халах Монгол гэнэ юу гэж хамаагүй. Тийм ээ, Юутай ч гэсэн 1 сая 500 гавтаад өрүүлжин километр нутаг дээр хуучнаар ярил халахын дөрвөн аймаг ховдын хязгаарын одоо нутаг дэвсгэр дээр за ямар ч байсан 3 сая монгол оршиж байна. За энэ бол тэр манжийн цэнгүүрнээс гарсан тусгаар тогтсон бид Монгол улс гээд ирдээд орлоод бахархаад байгаа зүйл маань ингэж бий болсон юм аа. 100 гаруйхан жилийн өмнө манай улс төрийн албан ёсны хэл манж хэл байсан шүү. Манжаар албан хэрэг хөтлөгддөг байлаа. Монгол хэл 2 дугаар, 3 дугаарт явдаг. Тусгаар оршиж ийж, бие дааж ийж энэ бид өнөөдөр Монгол гэж орсон тогтнож шít. Монгол гэдэг иргэний үнэмлэхтэй байна. Монгол гэдэг гадаад пассвортоор гадаад улс орнуудад орчиж байна. Монгол гэдэг улс дэлхийн газрын зураг дээр тэмдэглэгдсэн байна. Ерөөсөө л энэ тусгаар тогтнол гэдэг энэ эрхэм үнэт зүйлийг Монголд авчирсан, салхийг хагалсан хүн. Бид монгол хэлээрээ ярьж байгаа. Монгол соёлтой байгаа. Монгол бичгтэй, түүхтэй 21 зууны 200-ыг монголчуудын хайсны их эзэн Чингисийн байгуулсан гал голомтыг авч байна бид нэрээ. Одоо өмнөх гэдэг юм уу, слизмын гэдэг юм жилүүдэд түүхийг үзэл сурталын зэвсэг болгож байсан болохоор энэ одоо Богдод хандж байсан хандлага, Богдын одоо Монголын түүхэнд оруулсан хувь нэмэр үүрэг оройлыг бол бодтойгоор үнэлж цэгнэлдэг байлаа. За сөргөөр гэдэг юм уу саараар бичдэг байлаа тийм ээ. Сохор Богдон тэргээл одоо кино уран сайхан бүх юм түүхэн бичдэг байлаа шүү дээ. Тэгээ одоо харьцангуй түүхийн баримтан дээр одоо цагаан цаасан дээр хараар бичсэн үгээс бол өөр төр бууж байгаа. Бидэнд тусгаар тогтнол болгосон үндэсний эрхчлөө гэсэн ачтан буянтан бол энэ бидний одоо цаар хэлж исэн Богд Жавзандамба хотогт мөн гэж. Гэхдээ хязгаарч хэмжээгүй ирэхэд хаан байна гэж байгаагүй. Мөн одоо парламент ясыг авах тухай, бүгд найрамд засах тухай, засах шилжих тухай асуудлыг бүр хаан болонгууд л одоо ерөнхий сайд намын сүрэн цэвэн жамсрааны өнтер тавьж бол үндсэн хуулийн боловсруулах ажлын эхийг давж исэн. Энэ хүн бол их дэвшилт үзэлтэй хүн байсан. Монголын төлөө гэсэн сэтгэлтэй хүн байсан учраас өнөөдөр бид Монголын сүүлчийн хааны хувьд бол хүндэтгэх ёстой. Аливаа их үлсийг санаачлахад чин сэтгэлээс гадна маш тодорхой зорилго хэрэгтэй. Үнэхээр зорилго тодорхой байвал түүнд хүрэх арга олддог гэдэг. Яг энэ үг 1911 оны үндэсний эрхчлөөний хөдөлгөөний төлөө тэмцэж явсан, оролцож байсан Богд эзэнт хамаарах юм шиг. Яагад гэвэл 1911 онд ялсан тэрхүү хувьсгалыг төгс ялалтанд хүрэхийн төлөө 1919 он, 1921 онд ч гэсэн Богд бас дахин оролдлого хийсэн юм. Энэ нь Монгол улсыг бүрэн тусгаар улс болгохын төлөө түүний зүтгэл байсныг харуулна. Тухайлбал 1921 онд зөвлөлт Орос улсаас тусламж гуйхаар явсан ардын намын анхны долоогийн тусламж гуйх бичигт Богд эзэн таамаг дарж өгсөн юм. Түүгээрч зогсохгүй ардын намын анхны долоо хилээр орж ирэх үедээ Богдын зарилгаар яваад ирлээ гэж хэлсэн байдаг нь энэ үлсэж гисэн Богд хамтарч Монголын төлөө гэсэн сэтгэл нь нэгэн үзүүртэй байсныг харуулж байдаг. Богд гэм бол Монголын тусгаар тогтнолын төлөө Монголыг бие даасан тусгай үндэсний тусгаар тогтнолоо тонх гэлсэн ийм улс байхын төлөө бол тууштай одоо зогсож байсан хүн. Гэвч одоо олон улсын нөхцөл байдлын улмаас бол энэ байдал өөрөөр эргэсэн. Тэгэхээр Монголын түүхэнд нэг дараагийн нэг өнөгт үеийн бас л мөн Богд хааны үе тохиолсон байдаг. Энэ бол 1919 онд монголчууд түүхэндээ анх удаа өмнөд төрш дундад иргэн улсад төрийн тусгаар байдлаа алдсан. Тэгэхээр энэ хүнд хэцүү нөхцөлд орох, түүнээс гарах энэ арга зам үйл ажиллагааг ирж хайсан хүн бол Богд хаан байдаг. 1911 оны хувьсгалыг оройлон удирдахдаа
Богд бол шашны тэргүүн гэгэн салтай хүн байсан. 1919 оны энэ ахид тусгаар тогтнолын төлөө дундад иргэн улсын эсрэг эрхчлөлөг болохын төлөө тэмцэлд бол Богд хаан цалтаа оролцсон баг. Монгол улсын үндэсний төв архивт дундад иргэн улсад дагаар орохоо илэрхийлсэн 16 том ноёдын гарын үсэг бүрэн ихээр байж. Энэ дотор Богдын гарын үсэг байхгүй. Богд бол үнэхээр одоо хашир учраас тураагүй гэдэг энэ бол үгүй энэ Монголын сайдууд бол Богдыг цэвэр авч үлдэх гэж одоо бодсон. Тэгээ өөрснөө одоо гарын үсэг зураад өөрөөр хэлбэл далайлсан сэлэм анилсан бууны дор бол тэр гарын үсгийг зурсан. Тэгээ гадаад яамны сайд байсны хувьд бол цэрэн дөржгөө нэг сүүшүүшэнд гардвал түүхэн үүрэг одоо хүлээсэн. Энийг одоо янз бүрээр хэлж одоо цэрэн дөржгөөг урвсан энэ төр гэж бичиж ярьдаг тийм би их хүний хэлсэн үг байдаг штэ. Их оронч гэж цээжэд илдээд буудуулсан болгоныг их оронч гэхгүй гэж. Харин тэрнээс сугарчулдаад дараа нь одоо хожоотой алхам хийсэн хүнийг их оронч гэнэ. Монголын сайдууд бол Богдыг цэвэр авч үлдэх гэсэн бодлого байсан юм шиг одоо харагддаг юм аа. Яг энэ дундад иргэн улсад дагаар орох одоо автономитой устгуулах хүртлээр энэ үйл ажиллагаа явагдаж хахад Богд хаан жалхан цодогт амьдан базрыг урд төвш рүү залаад ерөнхийлөгчдийн уулзуулж Монголын тусгаар тогтнолыг ядаж автономитыг хэвээрүүлдэг асуудлыг шийдүүлж ирсэн байдаг. Тэгэхээр энэ хүний цаана бол Монголын тусгаар тогтнол гэдэг эрхэм зүйл хамгийн одоо үнэт зүйл нь болж байсан. Тэгээ Богд бол ер нь одоо тэр хятадын одоо эзэрхийлэлд өгсөн хариу энэ төр бол маш их одоо яжтай их ухаалаг хариу энэ төр өгсөн байдаг шүү дээ. Жишээ нь Юан Шика бол одоо их басамжилсан хүний тоогоор одоо цэргийн тоогоор одоо дарангуйлсан сүр үзүүлсэн бичиг ирүүлэхэд Богдыг маш тавчхан хариу өгч ирсэн. Энд юу гэхтэй зэрэг дунд тэрэгэн улс бол хүний тоо зэрэг их сүр их боловч үсийг бол ганцхан тонгороор усаад одоо арилгадгийг мэднэ үстэй гэж хариу өгч байсан. Тэгэхээр тэрнээс ч айхгүй бид бол одоо тэмцэнэ гэдгийг илэрхийлж. Тэгээд гихмэтэр ер нь Богдын тэр бичсэн бичиг юмны утга бол үнэхээр бас одоо орон дахныг ухаан, буддийн ухаанд одоо боловсрсон энэ шинж бол их олон талаар бол харагддаг л да. Бидний туулж өнгөрүүлсэн түүх болоод Монгол өв соёлын нэгийнхэн үүс болсон энэ ордны эзэн 8 дугаар Богд Жавзандамба маань урд урдын төрлүүдээс нэлээд өвөрмөц намтар түүхтэй. Магадгүй үнний оршин амьдарч байсан цаг үеийн ч холбоотой байх. Тухайлбал 20 дугаар зууны ихэнх үеийг ихэд 8 дугаар Богд Жавзандамба 3 чудаа Монгол төрийн тэргүүнээр өргөмжлөгдсөн байдаг. Энэ нь тухайн цаг үедээ 8 дугаар Богд Монголын ард түмний төвдөгөө энэ цаг үеийнхаа түүхэнд маш их нөмөр нөөлөгтэй нэр хүндтэй нэг байсныг харуулах шиг. 8 дугаар Богд Жавзандамба манжин хаанаас 25 удаагийн цол хэрэгэм хүртэж 25 олбогтой шашны их тэргүүн байсан ч гэсэн ямагт манжин иргэшээлээс гаргачийн хүслийг өвдөлж байсан юм. Энэ нь түүнийг одоо Монгол хүн болж хүмүүцснийх Монголоо хэлсэн сэтгэлтэй байсныг нь харуулж байгаа шиг. Ер нь монголчуудын нэг сонин түүх бол энэ даншгийг тойрсон энэ улс төрийн яриа хилцэл нууц уулзтууд их болж исэн түүхтэй шүү дээ. 11 оны үед ч гэсэн тэгсэн мөн энэ 19 онд тусгаар байдлаа алдсныхаа дараа ч гэсэн энэ үйл явдлыг даншиг тойрж үүсгэсэн байдгийг. Тэгэхээр энэ 20 оны 6 дугаар сард болсон даншиг наадмын үеэр Богд хааны санал санаачилгаар Монгол зөвлөл гэдэг байгууллага байгуулсан. Энэ байгууллага бол Монголын тусгаар тогтнолын төлөө тэмцэх үндсэндээ одоо тэр ноёдын намын уг суурь нь байгаа юм. Тэр энэ Монгол зөвлөлийг Манлайван дамжин сүрэнгээр толгойлуулсан. Тэгэхээр энэ Манлайбаатар дамжин сүрэн Хатанбаатар Багсаржив нарыг гамингийн шоронд барьж хорьсны гол учир үүнд байдгийг.
Тэгээд түүний дараахан Богдыг бас өөрийн гэрийн хоринд хийсэн. Тэгэхээр Монголын тусгаар тогтнолд одоо хэрэгтэй ямар л үйл явц байна түүнийг Богд хайж эхэлсэн. Тийм ч учраас 1920 оны 7 сараас эхлээд Нардын намын нөхдийг зөвлөлт Орос улс руу илчээр илгээсэн. Түүнийхээ зэрэгцээгээр Богд хаан Атаман Шиманов болон Бороо Унгарын зүгт хандсан байна. Бороо Унгарын найр тавьж Монголын автономтыг сэргээхтэй бол Бороо Унгарын Богд хоёр бол хоёулаа шал өөр бодолтой байсан шүү дээ. Бороо Унгарын бол энэ Монголын арга газар болгоод одоо Орос улс руу эргэж дайрч одоо Хуучин ноёрхлоо сэргээх. Богд бол төр Бороо Унгарныг ашиглаад улсынхаа тусгаар тогтнолыг аваад цааш одоо учрыг олно гэдэг ийм бодолтой хоёр өөр бодолтой одоо хандж байсан. Тийм ч учраас Богд дараа нь тэр Монголын хувьсгалчдын тусламжгүй хөчгт бол тамга дарж өгсөн. Тэр чинь бол учиртай. Ягаад гэвэл ер нь Монголын тусгаар тогтнол бол өөр арга зам байхгүй нэ гэдгийг бол ухаарсных юм л да. Богд хаан бол энэ 19 оноос хойш энэ 1921 оны ардын хувьсгалыг хүртэлх хугацаанд Монголын тусгаар тогтнол бүрэн эрхтэй байдал бол хамгийн төлөө өөрийнхөө бүхний зориулсан юм байна. Энэ үйл явцын ч гэсэн энэ 1921 оны 7 сарын болсон ардын хувьсгалыг ялагчид ч гэсэн өгнөлсөн шүү дээ. Бидний аливаа түүх уламжлал болоод өнөөдөр болоод ирээдүй гэсэн ийм 3 цагийн алтан цагийг хэлгэж өгч өгдөг. Бид нар түүхээс нь сургамж авна гэж ярьдаг. Жавзандамба гэдэг хүн л байсан учраас алдаач би онооч би. Энэ хүний амьдралд нулимс инээд хоёр ялгаагүй л иржил байсан. Гэхдээ энэ хүний үйл хэрэг өнөөдрийн Монголыг авчирхад маш тодоос тод гэрэлтэж байдаг. Дугаар Богд Жавзандамбыг 25 нас зооглохтой холбогдуулан нэлээд их хэмжээний бүтээн байгуулалтыг өрнүүлсэн тухай баримтууд байдаг. Энэ үеэрээ Ногоон ордон, Өвлийн ордныг барьсан бас хайстай лаврын хэмээх зуны ордныг нь хайлтын амнаас туул голын сав газарт авчирч төвлөрүүлсэн гэсэн ч баримт бий. Үүний зэрэгцээ Норвлон хэмээх сүмийг барьж тэнд Богдын сонирхож байдаг, цуглуулж байдаг ан амтны ордонгш байгуулсан байх юм. Ер нь Богд хааны түүхийг манайхан мартах тийшээ байна. Богд хаан бол Монголын сүүлчийн хаан. Түүхийг илтгэх хамгийн бодит дурсгал бол өнөөгийн одоо бидний сууж байгаа Богд хааны ордон музей. Одоо ердөө бидэнд бол Чингис хааны өргөө ордонч гэдэг юм, өгөөд хааны ч гэдэг юм байхгүй шүү дээ. Орчин үеийн гэдэг юм одоо Монголын түүхийн үндэс суурийн эхлэлийг тавьсан 1911 оны Богд хааны ордон биднэр байж байна. Ямар одоо жижигхэн ямар одоо таллаас нь одоо ингээд шахаад байшин ордон бариад газар нутгийг аваад юу болгож гинэ? Түүхэндээ яаж хандаж гинэ? Бид нар ч Монгол биш юм уу? Ийм 1 сая 500 хавтгай дөрвөлжин километр газар нутагтай ийм баялаг түүхтэй байж өөрийн түүх соёлондоо дэндүү гоомо Монгол биш сэтгэлгээгээр хандаж байгааг нэг илэрэл бол энд гарцааг өмнө байх гэж бодод юм. Бид нарт тэр тархинд буй сэтгэлд буй би Монгол байх, би хэний удам бэ гэдгийг илэрхийлэх тийм сэтгэлгээг төрүүлдэг учраас да ялангуяа залуучууд хүүхдүүдэд Монголын ард түмэнд бол энийг сэргээх ганц үзмөр бол энэ Богд хааны ордон музей юм уу? За Богд хааны ордон музейд түүний 25 насны ойгоор 1893 онд Сэцэн аймгийн Сангилаг дорж гэж ноёноос өгсөн төрсөн өдрийн айн бэлэг гэж ярихаар 156 эрсээ харсаар бүрсэн тугдмыг бид нар харж байна. Хааны энэхүү тугдам маань 5 хантай баг гэр, за тэгээд 4 баг нь хорол тоонд бүрэн сэлбэртэй. Хааны тугдмыг өвөл зунда бороо засгүй үед гадна гаргаж яриулаад өөрөө 10 өдрийн туршийн бясалгал хийдэг байсан.
ийм гэр бөгөөд дотор нь өөрийнх нь тухайн үед эдэлж хэрэгжилжсэн эд зүйлсийг байгааг нь харж болно. Одоо манай Богд хааны ордон музейд 4200 гаруй дэсийн 8600 гаруй үзмэр байдаг. Хэрвээ та орчууд одоо Богд хааны ордон музейд өнөө үед ирээд зочлоод үзэх юм бол тэдгээрийн 13 орчим хувийг үзэх боломжтой. За үлдсэн 87 гаруй хувь нь бол бидний сан өмнөх татгалагдж байдаг. Бидэнд байгаа юмныхаа үн цэнийг тэр бүр үнэлж чаддаггүй тийм дутагдал бас байдаг. Магадгүй Богдын музейд ирээд үзэгч таач гэсэн олон зүйлийг үзэхдээ энэ талаар санамсаргүй өнгөрөөд гаргач тийм тал байдаг баг. Одоо өнөөдөр гэхэд л миний энэ баруун гар талд байгаа энэ сүмийг асуувал тэр бүр мэдэхгүй хүн олон. Энд бол тухайн үедээ бурхтын сүм нэртэй байсан байна. Энд бол Богдгийн маань хөдөө орон нутгаас ирсэн гийчид сүсэгтэй хоолныг хүлээж авч уулздаг. Харин бидний хамгийн сайн мэддэг төв сүм буюу ногоон ордны зуны лаврын сүмд бол Богд өөрөө энд бясалгал хийдэг, гол үйл ажиллагаагаа явуулдаг байсан юм байна. Үзэгч та бүхэнд өнөөдөр миний хамгийн гол хэлэх гэж байгаа зүйл бол энэ зүүн гар талд орд байгаа энэ сүм юм. Энэ бол тухайн үед номын өргөний сүм нэртэй байсан. Энд маш олон магадгүй хэдэн 10 тэрэг номнууд байсан гэсэн түүхийн баримт байдаг. Энэ бол Богдын цуглуулсан ном. Энэ ном өнөөдөр ч гэсэн шинжлэх ухааны академийн болоод манай түүхийн музей бас архивын маань үндэс суурь болсон. Тэгэхээр Богд гэдэг хүн оюун санааны хувьд, эрдэм мэдлэгийн хувьд асар өргөн далаацтай хүн байсан байх гэсэн баримтыг бид энүүгээр хэлж болох юм. Тэгвэл 1911 оны үндэсний эрх чөлөөний хөдөлгөөнийг зүгээр нэг шашны тэргүүн биш. Бас Монголын ард түмний оюун санааны их удирдагч, их зангидагч хүн энэ хөвөлийг хийхэд хамгийн гол үр гүйцэтгэж юмаа гэдгийг бас үүнээс мэдэж болох юм. 8 дугаар Богдын одоо бусад богдуудаас бас ялгарах нэг тийм онцлог шинж нь бол энэ номыг илэрүүлэх тал дээр бол их онцгой ажил явуулж ирсэн. Монголд одоо маш том номын сан бол өөрийнхөө дэргэд байгуулсан явдал юм байна. За энд бол Монголын эртний одоо түүхийн сурвалж бичгүүдийг болон за монголчуудын дунд эрт үеэс одоо танил болсон одоо үлгэр домог за янз бүрийн одоо сурвалж бичгүүд алдартай одоо жүжиг гадны хэл дээр бичигдсэн одоо заавал одоо хүмүүсийн үзэж судлах шаардлагатай тэр оюуны чухал бүтээлүүдийг бол бүтээл гэж орчуулах, хөрвүүлэх, ном бүтээл болгож хадгалах тал дээр бол ихээхэн анхаарал хандуулж баггүй одоо хүч хөдөлмөр зарцуулсан хөрөнгөчний одоо бас энд бол зарцуулж явж ирсний үр дүнд бол маш том номын санг бол өөрийнхөө дэргэд байгуулж чадсан. Богдын цуглуулсан номын сан гэхэл одоо доор нь дахид маш том орохоор өнөөгийн Монгол улсын үндэсний номын сангийн үндэс чинь Богдын номын сан шүү дээ. Энд чинь төрөл бүрийн ном байна. Цуглуулсан эрдэнсийн сан, соёлын өв, за ингээл үе төмөн зүйлийг бол бид нэр даанч одоо тэр үндэсний өв, соёл юмдаа жоохон хайр гамгүй ханддаг улсууд юм да. Тийм тэгээд энэс болоод юм бахуулсан байна. Тэгтээ жоохон ч гэсэн юм байна. Бурхны шашны одоо суур үндсэн одоо номлолууд болох тэр ганжуур данжуурыг бол бас шинээр барлуулж хүрээнд бол барлуулах ажлыг эхлүүлж амжилттай зохион байгуулсан. За 8 дугаар Богдын дэргэд бол одоо дэрний бичээч гэж одоо тусгай бичээсч байдаг. За энэ хүн бол одоо шүн зүүдэндээ үтсэн одоо зүүдийг нь хүртэл одоо тэмдэглэж явдаг. Энэ бүхэн одоо баримт болж тухайн үедээ хадгалагддаг байсан. За 8 дугаар Богдын одоо бүтээлүүдээс хамгийн алдартай нь бол одоо энэ монголчуудад зориулж хэлсэн лүндэнгүүд бол их алдартай. За өнөөдөр бол энэ лүндэнгүүдийг одоо хэвлэж гаргасан одоо нэлээд олон бүтээлүүд бий. Жишээлх юм бол одоо ар халах та нар минь гэж одоо лүнэнгээ эхлүүлдэг. Тэгээд та нарт би одоо энэ цүүн цаг ирэх тухай, за цүүн цагт одоо хэрхэн амьдрах тухай, за муу зүйлсээс одоо хэрхэн хамгаалах тухай бол халахуудад одоо зориулж ингэж айлдж ийсэн. Богдын лүнд бол үнэхээр нэвтрхий сайхан одоо байдаг. Жишээ нь Богд хэлсэн байдаг шүү дээ. Жаргах нь бусдын хүчин биш ээ. Өөрөө буян үйлдснийх юм гэж. Зовх нь бас бусдын хүчин биш. Өөрөө муу үйлдснийхээ гэж. Одоо Богдын гаргасан зарлиг лүндэн ном гэдэг чи одоо дэлхийгээр нэг байна шүү дээ. Данизаны архивд байна, Германд байна, тий Японд байна. Тий зарлигээр төгсөс Монголоос хөл зөвлөн бичиг Япончууд авчиад бүгдийг Япон болгосон. Би Японоос авцраад зарим нь Монгол болгоод Япон одоо монгол хэл дээр бий болгосон. Гэгчлэнгээр. Бид ямар нэгэн улс төргүүгээр их хааныхаа 8 дугаар Богдынхаа энэхүү түүхэн химээх музейг одоо хэвээр нь авч үлдэж чадчихна уу? Учир нь түүх гэдэг бол өнгөрсөн цагийн эрдэнсийн сан гэдэг. Тэр эрдэнсийн сан
өөрөө түүхийн сургамж болж идэг учраас 8 дугаар богдын маань энэ ордон музей өнөөдөр бидэнд сургамж өгч чадах тэр хэмжээнийхээ зүйлийг хадгалж бас чадаж байна уу? Түүний төлөө монголчууд бид бас юу хийдэг вэ гэдэг маань өнөөдөр бидний өмнө тулгарч байгаа асуудал болоод байгаа юм. 5 дугаар богдоос хойш хүрээнд 8 дугаар богдыг хүртэл сууж байсан үеийн богдууд бол зөвхөн 5 дугаар богдын үед байгуулсан төрийн төвийн шар ордон, за цагаан ордон зэрэгт ээлжлэн сууж исэн. Гандан тэгчлэнгийн хийд гэх мэтчлэн ийм 3 газар ээлжлэн сууж исэн бол 8 дугаар богд Жавзандамба будагт бол энэ хааны ногоон ордон гэж нэрлэдэг. Өнөөгийн энэ богд хааны ордон музей байрлаж байгаа энэ ордныг бол анх бариулсан. Мөн төд бодлого бол хайстай лаврын буюу зуны хүрэн ордныг бол байгуулсан. Тэгэхээр энэ орднуудад бол богдын яг тэр ном бүтээлд бясалгалд суух, за ном судраа үүсгэх зорилтоор байгуулсан тусгай сүмүүдүүд байдаг. Энд бол Монголын тэр үеийн шашин төрийг хосолсон хэмжээгүй ирэхэд хаан төрийн төрх төлөв энэ ер нь ямар янзтай байсан юм? Монголын хаан гэж хэн байсан? Монголын сүүлчийн хаан хэн байсан гэдгийг энд нотлохоо бол өнөөдөр богдын музей байгаа. Тэгээд цаана зөөхөн чойжламын сүмийн амар байсан тэтгэсгэл тэгэл дуусж байгаа. Тийм учраас хамгийн түрүүнд энэ богдын музейг сэргээх энэ талаас нь бүх талаар улс хөрөнгө гаргах хэрэгтэй. Манай музейд бол хосгүй үнд 70 гаруй зүйл бий. Нийт үзмэр бол 8600 гат гэж ингэж үздэг. Яг уу ихэнх зүйл бол дэлгээтэй байна. Бас сан өмөрөгт маань бас хадгалж хамгаалж байгаа зүйлсүүд бол нэлээд бий. Монголын хамгийн ууган музей гэдэг утгаараа тухайн цаг үед 20 дугаар зууны ихэнх үеийг манай монголчууд их сул, олбгар, Манжин хааны дарлалд ор байсан ядуу юу гэдгийг бүх зүйл нь дэлхийн дэвшилтэд соёлоос хосрогдсон гэж үздэг бол байсан бол хааны ордон тухайн цаг үедээ дэлхийн хаадуудтай энэ зэрэгцэж байсан юма гэдгийг илэрхийлж чаддгаараа түүхийн бас онцгой объект гэж ингэж хэлж болох юм да. За тэгээд богдын цуглуулсан тэр эрдэнэсийн сан, за ингээл олон зүйлсүүд зөндөө байна. Энээс үлдсэн зүйл маш жоохон шүү дээ. Энэ чинь тэр бичсэн тэр үед бичсэн Пржевалский, Познев, Козлов, Осиндовский гэдэг хүмүүсийн тэмдэглэл тэгэхээр байна. Энэ хүмүүсийн богдын цуглуулсан эрдэнэсийн сан үзээд юу гэж бичсэн гэж Европынхан нүүр уламар юм да гэж. Хааны ордны музейг сайн сайхан байлгах, түүний үйл ажиллагааг өндөр түвшинд явуулна гэдэг бол хаандаа үзүүлж байгаа хүндэтгэл баг. Тэгэхээр зүгээр би судлаач хүний хувьд ингээ бодоход энэ талаас харах бодол бол манайд нэлээд алсарчихсан юм уу да гэж боддог. Маш олон сөрөг товтлогоонуудыг хийлээ. Түүний хамгаалтын бүс рүү дайрч давталлаа тийм. Одоо ч гэсэн бидний эргэн тойрон янз бүрийн болсон болоогүй байшин барьсан газартай нь булаацалдаад ингээ явж байна. Тэгэхээр энэ богдын хааны ордны музейг бол хүндэтгэлийн өргөө болох хэрэгтэй. Хүн зооны цугладаг, хайрлан хүндэлдэг, түүхээ мэдэж сурдаг ийм орчин болох хэрэгтэй. Монгол улс хамгийн сүүлчийн хаандаа ямархан хүндэтгэлтэй ханддаг байсан юм бэ гэдэг зүйлийг бид нар энэ ордноос мэдэж авч болно. Монголын хаан ширээ 20 дугаар зуунд Чингисийн удмын алтан урагтад шилжиж ирсний баталгаа л да. Богд хаан. Ягаад богд хэдий төвд хүн байсан ч гэсэн өндөргийн зануузрын хойд дөр учраас бол алтан ургийн гэж тооцогдож байсан. Энэ утгаараа бол Монголын хаан ширээ бол алтан ургийн мэдлж шилжиж ирсэн. Тийм учраас богд гэгэнийг бол хүндэтгэж үзэх ёстой. Бүгдээр Чингисийн удмын хэлэхээр Чингис болчих гээд байлгүй, богд болчих гээд байлгүй шиг юутайч гэсэн өөрийгөө Монгол гэж гэртээ би юугаараа Монгол юм бэ? Монгол хоолой өдөө түүх шэстэр нутаг үлдсэн нэр овог тийм ээ авч ирсэн зүйлс үр хүүхэдтэй би Монгол шүү тийм ээ миний түүх соёл дархлаа энэ шүү
гэдгийг авч явах юм. Тэр нандин зүйлсийг тэр identity гэдэг нэг одоо үеэс үе үндэстний улсыг авч явдаг тийм айхтар зүйлс байдیں۔ Тэр зүйлсээ бол өнгөлн зүлгэж өнгөлж явах учиртай. Түүх бол өөрөө ард түмэн оршин тогтнох өн удаан жил орших том вакцин. Түүхээ мартна гэдэг чинь л ард түмэн өөрөө үндэсний дархлаан солрно гэсэн үг шүү дээ. Бид өөрийнхөө түүх соёл энэ өөрийн гэсэн дархлаагаа сайн авч явахгүй бол бидний дархлаа муутсан байж магадгүй, үндэстэн байна ханиад хөрж байж тун магадгүй шүү. Бид нэвтрүүлгээ Богд хаант Монгол улсыг тунхсны дараахан буюу 1912 онд барьсан тусгаар тогтнолыг бэлэгдсэн амгалан энхийн хаалганы өмнө өндөрлөж байна. Чухамхөө бидний харж байгаа энэ дүр зураг шиг ийм л амар жаргалтай амьдралын төлөө энэ эрх чөлөөний төлөө 1911 оны хувьсгал хийгдсэн. Тэр хувьсгалыг хийх цаг боллоо хэмээн алдарт лүндэнгэн буулгаж Монгол улсыг манжийн дарлаас чөлөөлөхөд насныхаа зориг хүслийг гүйцэн зүтгэсэн 8 дугаар богд Жавзандамба гэх чухам хэн байсан тухай бид нар өнөөдөр дахин сөхөн ярилцаж байна. Тэгэхээр Монгол улсын сүүлчийн хаан 8 дугаар богд Жавзандамба маань жилийн дараа буюу дараа жил гэхэд мэлмиг гээснийхэн 150 насны ой тохино. Монголын түүхтэй сашгүй холбоотой энэ хүний талаар үнэн, худал бас зөв буруу яригддаг бүхэн өнөөдөр судлагдаж чухам энэ хүн хэн байсан бэ? Ямар намтрыг бидэнд үлдээсэн бэ? Бид яагаад 8 дугаар богд Жавзандамбыг хүндэтгэн бишрэх учиртайг улам илүү судлах цаг болсон байна. Ийм ч учраас бид нар Монголын түүхэнд үлдсэн 8 дугаар богд Жавзандамбынхаа тухай та бүхэнд энэ удаагийн нэвтрүүлгийг толилууллаа.